бүхэндээ орой мэндийг хүргэе. Дэлхийн монголчуудын MJL радио 88.3-аас 7 хоногийн дагаас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлон цэгцтэй уг яриан оновчтой оройтой 225 нэвтрүүлгийн 2025 оны 6 сарын 19-ний пүрэв гарагийн дугаар шууд хүрэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Чанцаа Амын хариулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтрагчаар автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл мөн гэр бүлдээ үлдээ хүн зүйтэй хөрөнгө оруулалт Мандала Garden хамтран ажиллаж байна. Тооны анги хандав чи мэндийг хүргэе. За бүгдэнд нь орой мэндийг хүргэе. Хаагур явна да төвчрэл явна уу те. Хоёлаа их чинь супермен шиг чанцаа амигийн цаг энэ төр гэж ойрлж болдог юм шиг чинь. Хурам мурууныхаа үзүүрийг Юу нийлүүлж гэх өгдөг. тэр толгой гаргах юм дээ. Арай горцод ч байна чи. За өнөөдөр зүр цэцүү гүйцэж хэлдэг өдөр үлээ. А хоёр холбогдсон сонсогч тухайн багтаа нэр өгнө. Мөн өөрийнхөө хочийг хэлж орж ирнэ. Хоч гэдэг маань бол нэр биш гэсэн үг. Тэгээ нэрээ тавчлангуудаа хоч гэж өгөхгүй. Тийм. За тэгээд эфирийн шууд утсанд холбогдохдоо та радио унтраах хэвээр. Спикер чихвчээ болиулаад ярих хэвээр юм шүү. Тэгэхгүй бол таны яриа царгаад байдаг. За мөн дээрээс нь замын хөдөлгөөний аюулгүй байдлын дүрмээс хангаарэ. Аа. Өөр юу хэнэ гэж. Бэлэг сэлдэхгүй юм чинь дөхүүлж өгнө. Аваа сайхан дөхүүлж өгнө. Би мегагаас асууж үзнэ бэлэг. Өчмөр юм юу байна гэдэг. Дийлсул. Дийлсул. Нэхэж авдаг хоёр хүн шүү дээ. Бэлэг өгмөр байна гэж авдаг хоёр хүн. За дараагийн ихний сонсогч байна уу? Байна уу? Оо байна. Рамдэ. Зарамент. За, хэнтэй холбогдсон бэ? Жок. Жокер. За, Жокер Чанцаагийн багт орсон. За, Чанцаагийн багт. Аа. Тэглээ хөө. За багтаа нэр өгөх лөө. Өгөхгүй хөө. Дараагийн хүн холбогдоод өгнө. Өө тийм үү. Тийм Тэгнэ. шүү дээ. Би нэр мөрөө бодоод тахчих. Эвгүй дүрмтэй болцсон шүү дээ юусоо. За за за. За би л нөө дүр зүг гүйцэж хэлэхэд. За. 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 Үртэй хүний аяг хагархаа. За. Тийм за. Тэгээ цааш нь юу гэх вэ? Үртэй Аа, хүний үргэлжлүүлж хэлэх хэрэгтэй юм уу би? тий. Зүр зүг Аа гүйцэж за хэлэх за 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 байхгүй. би Зохиох гээд байна. Үртэй хүний аяга гарахаа. Уяг аа тий аяг. Уяг. Аяг хагархаа. Үргүй. Малтай хүний уурга угархаа. За дөхөж шүү. Хөөе дөхөж. Малаа өөрчлөөрэй. Адуутай хүний уурга. Үгүй ээ, адуугаас өөрчлөе. Үрээтэй хүний. Оо яг үнэ. Үү Яа, гарч яа. мэдээч хэрэг үүгээр эхлэх нэ штэ. Үртэй хүний аяг хагархай, үрээтэй айлын уурга угархай гэдэг бах нэ. Үгүй мундаг тааж байгаа юм шүү. Мм. Харин таагаад байна. Мэдрэмжтэй юм шүү дээ. Би Эмэгтэй наач нөгөө нэг юм бидгээс нөгөө ерөөл үүдэн штэ нөгөө аяг нь хагарч уурга нь уурхаа яваарай гэдэг Мм. юм Тийм. байна л та юм. Тэрний л юм байна. Тий. Яг үнэ. За. За баярлалаа, орой сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. За эфирийн шууд утаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Тэгээд овоо хэдэн гонсоо овоо хэдэн зүр цэцүү хөхтэй болоод дагаа болоо гэж бодоод байгаа шүү дээ. Тийм ээ. Хоёулынхан сонсогчд бүр зүр зүгээр харьцдаг болсон байх. Харин тий, юм юм ярихаараа ёо. Зүгээр ярьж байгаа болсон тийм. Нэг бол сүнс яриа. Аа. Байна уу? Байна уу? Байна байна. Радио гонтраагаараа сонсогч байна. Аа. За хинтэй холбогдсон бэ? Болж байгаа. Хин гинэ? Утсан тасалтаад байна. За одоо сүлдээ гайг болсон. Аа за одоо гайг болж шиг байна. Хин гэсэн бэ? Юу юм? Оо яг нэрээ хэлэхээр тасраад байгаа утас нь яг байна гэдгийг сонсогдоод байгаа. Юу байна гээл За ба. одоо яг бүр нэг удаа хэл дахиад нэг хэлчих. Ее. Оо за дахиад бас сонсогдсонгүй. Сая юу гэж сонсог? Оо ээ байл гэж. Оо ээ л гэж сонсогдлоо. Юу зөөр сонсогдсон. Оо ээ гэжтэй юм. Яас хэцүү бэ? Утсан тасраад. Харин тий. Ее. Тэр оо ээ л гэж Тийм ээ. Тий оо ээ гэж авчих яшиг зүгээр. энэ утас нь ядчихад нэрээ хэлэхээр тасардаг юм. Тэгээ энэ ч миний хөрн зүгээр гадах юм тий. Харин тий. Нэр За оо ээ болсон За, одоо одоо мэдгүй өнгөрсөн. өнгөрсөн. Хин гэсэн бэ? Аа өнгөрсөн. Е оо е. Б Б О Е Е оо е. Ч О Е. Е. За боли. Оо ээ л болъё. Кино юм уу ааш. Яг нэрэн дээр нь тасарч масраа. Тэ. Оо е л гэдэг. За оо ээ-ээр нь авчих ёо. За бэлэн үү? Нэ. Уцтнаа гэсэн үг юм. Уццсан байгаа юм биш өхөө. За. Байна уу? Оо е. Таатага. Аа за. Бай бай. За. Удамд хүний үр. Удамд хүний өөр. Аха. Дараагийн мөрийг гүйцэж хэлэх нэ. Удамд хүний үр үр нь удамтай хүний үр нь сайхан юм болов? Дараагийн мөрөн сайхан гээл төгсөж ийн гэж үү? Дараагийн мөрөнд бол 3 үг байх шүү хөө. Оо тийм үү. Удамтай хүний одоо хүн лөө бол орохгүй. Нэг мал амтан л бол орохоор байна да. Удамд хүний үр мал руу одоо ороод ирлээ нэг удамд хүний үр гэдгээ нэг бодоод үзээрэй. Тийм. Бид нар ч одоо удам сайтай гэдээ бол мал амтныг чи юу ч хэлдэг. Юу сайтай гэдэг лээ. Гоё шипи өгөр. Мал руу орууллаа. Шипи өглөө. Өөр яах вэ? За уугаар эхэлж байна. Тэгээ бас л нэг одоо амтны л үр төлөл байна л да төгсгөлд нь. 3 дахь болоо. А? Унаг. Оо зөв штэ унаг. Унагаар төгсөж байна. За юуны унаг юм? Арай өхөрнийх бол биш л байх би бол тэгж бодож. Ямааных байж болох уу? Юуны унаг байх вэ? Унаг ч одоо юунаас гараад байна? Гүүр штэ. А? Гүүл гэдэг байгаа болтой юм. Гүүдээ үүл гэж сонсогдсон доо. Гүү гэсэн юм уу те? Адуу гэсэн үү? Адуу гүү. За, гүүний унаг. За тэгвэл хамгийн урталт нь бид нар чи ер нь удам сайт одоо яг удам сайт гэдэг одоо энэ мал амтан дээр юу гэж хэлдэг вүлээ? Аа. Магтаж штэ. Тий. Ямар гүүний унаг гэх үү? Гүүний. Гүүний унаг энэ яаж чадах утас нь одоо ямар амар тасарт юм бэ? Гүүнийх нь ч гүүнийхээ. Тий, энэ бол гүү гүүний унаг байгаа. Ямар гүү гэх вэ? Унаг за болий. Ямар юм ёо яг тэр унаг гэдэг хэсэг тасгаа. За. Угшилт гүүний унаг гэдэг юм байна. Удамд хүний үр угшилт гүүний унаг. Угшилтай гэж ярьдаг үстэй. Угшил сайтай гэж. Харин угшил сайтай гүүний унаг. Харин тий. Сая би яг тэгж хэллээ. Тэ зүгээр оё. Ёстой гоё. Наа утас чи ёстой гоё утас юм шүү. Ерөөсө байж байгаа л оё орж ирээд. За ариг сайхан өнгөрүүлээрэй. Лаа гэдэг нь сонсогдлоо. Гоё байна, гоё байна. Сэтгэл нь сайхан те бас нэг ярьж гад үзээд байна. За хамтран ирчээ танилцаад үргэлжлүүлье. Автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл. За яг одоо автомашин худалдаж авах гэсэн чинь санхүүгийн боломжтой нь хүрэхгүй байгаа бол анхаарлаа түр нашин хандуулаарай. Simple application харилцагчтай автомашины зээлийн үйлчлэгийг цаг алдалгүй шуурхай, хялбар мөн ухаалгаар хүрэх зорилготой үйлчлэгийг санал болгож байгаа нь. Тэгэхээр харилцагчдын санхүүгийн нөхцөлд тааруулан хамгийн боломжит өндөр түнтэй зээлийн эрхийг тооцоолж хамгийн боломжийн хүүг тань санал болгож байгаа юм байна. За эдний давуу талуудаас нь дурдах юм бол та таны санхүүгийн нөхцөл тохируулсан хүү дижиталаар буюу Simple application-аараа зээлийн эрхээ тооцоолох боломжтой. Хурдан шуурхай зээлийн хүсэлтийг 8 цагийн дотор шийдвэрлээд өгчдөг. Тэгэхээр өдөрт нь олгоно л гэсэн үг. Харилцагчдын хэрэгцээнд тохирсон зээлийн хэмжээ нь бүр 500 сая хүртэл юм билээ. Нилээн өндөр. За эргэн төлөлтийн хугацааны хувьд 96 сар буюу нилээн урт юм билээ шүү. За тэгээ зээлийн эргэн төлөлтөө Simple application-аараа төлчих боломжтой. За хаяг байрлалууд дурдвал Сонгон хайрхан дөрөв 22 авто худалдаа зогсолборын Автоком төвд байна. За мөн Баянзүрх дүүргийн Даахүрэ авто худалдааны төвд байна. Хаанвал дүүргийн Ярамгийн Хорс Моторс төвд байна. Баянгол дүүрэг Урангаан Парк Ривера худалдааны төвд байна. Сүхбаатар дүүрэг 4-р хороо 40,021 Б байр буюу улсын их дэлгүүрийн усан урд усан оргилын баруун талд нь байрлаж байгаа хнэ. Холбоот утасны дугаар 8688 тэг 228 8688 тэг 228 гэсэн дугаарлал холбогдороо сошиал хаяг нь Simple гэж хахаар мэдээлэл гарч ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл байлаа. Баярлалаа. За баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Бануу. Орой минь дээ. Орой минь дээ. Хин Бондгор уу? Бондгор. Оо Бондгоруушка. За Бондгор. Таасан баярлалаа. Багта нэр өгөөрэй. Оо багт нэрээ нэр өгөх гэж байгаа лөө те. За Улиас гэх нэр өгч тийм үү? Улиас. Цагаан юм хийлээд тах юм харахлаар. За бэлэн үү? За бэлэн. За дээшлэх айлын босох нь эрт. Дээшлэх айлын босох нь эрт. Эрт гэсэн үү? Аха, эрт босчдөг байна. Дээшлэх айлын босох нь эрт. Доошлох айлын босох нь доошлохгүй эсрэгцэл орж ирэхгүй шүү. Өөдлөх. Өөдлөхгүй. Гэж орж ирэх үү? Өөдлөхгүй юу? Мөн дээгээр л эхэлж байна. Мөн адил эртээр дороотох юм болов уу? Дороотохгүй. Окей, за тэгвэл өөдлөхгүй, доошлохгүй, дороотохгүй болсон тий. Өөдлөх. Тэгээ дээгэр эхэлсэн юм байна. Тэгээ дээгээд эхэл дээгээр эхэлж чинь. За улирал руу ороод өгөөрэй. Улирал руу за тэгэхээр ч одоо Аа. нэг 100 цагийг л магтах гэдэг нэг үү юу? 100 чарай биш юм аа. Аа тэгшгөө бооч. Энэ яг хавраа Мм. хавар юм байна. Хавар. За болио. Дээгээр эхэлсэн улирал гэв үсттэй. Үгүй дээ урдаа га. Улирал руу орохгүй юу? Улирал руу орлоо дээгээр. Дулаан хавар гэх юм болов уу? Нэг тиймэрхүү л байна гэсэн үг. Гэтэ дулаан бол биш. Дажгүй хавар. Хаврыг яана гэж ярьдаг вүлээ? Ямар хавар гэж чүлэн бүлийн дээр их гардгийг штэ. Хавар яадаг вүлээ? Цаа айгу айгу олон артай л гэдэг шүү дээ. Яргуу яана гэдгийг. Дэлбэл. Дэлбэлхээ арай өөр өөрөөр хэлээ. Дэлгэрэх. За, дэлгэрэх хаврын яах нь эрт вэ? Дулаах нь эрт. Окей. Буц Дэлгэрэх хаврын буцхын эсрэг нь. эршин. Аа. Аа. За. Дэлгэрэх хаврын эршин эрт юм байна Оо тий. яг үнэн. Дээшлэх айлын босхон нэрч дэлгэрэх хаврын эрх нь эрт Эрх нь байдаг. Байдаг Аа. байна. Нэг дуу сулар хөвц. Үг үг болгоны нэг бүрчлэн шипидэд гарч бас хэцүүлээдэг бах та. За баярлалаа. Юм байна уу? За арай арай эрт намжилт. За баярлалаа. Хараг сайхан өнгөрлөө. За эфирийн шоу татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй тань дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу байна. Радио гонтроо сонсогч. Байна уу? Унтраачлаа. Аа. За хэнтэй холбогдсон бэ? Шарка барка. Шарка барка. За амигийн багт орсон багтаа нэр өгөөрэй. Шарка барка гэрха. Юу гэнэ? Хамар хашаа гэж юм шиг. Э манай амар хашааны ах штэ өгөөс. Тэр чи ойролцоо юм. Нэр юм шарка гэдэг нэртэй хүүхдээ өгсөн тий. Аа. Айл болгонд байсан баха. Шарка барка гэдэг байжтэй. Танаа оролцдог штэ зөндөл оролцдог штэ. Манай нэвтрүүлэлт тул ордог баха. Тийм. Орчис орчис орчис. Шарка баркаг бол анх удаа сонсч. Анхудаа сонсч. Шарка барка. Тийм. Харин тийм. Аа би нэг айлгүй майлгүйгаар нь дуудаал. Нэрээ өөрчилчихсэн юм уу? Тийм. Хэвээрээ хэвээрээ Эсвэл нэг л удаа холбогдсон юм уу? Хочоо өөрчилсөн. Хоч яг яг байгаагаараа. Тийм үү. За за тэгвэл айлгүй хэвээрээ л байгаа юм байна. Тийм бай, тийм бай. Хэвээ ами тэгжсэн гээл. Тий. За Аа бэлэн үү? би багтаа. Тэгсэн. Бэлэн үү? Бэлэн. За. Уйтгар дүүрэн ордноос Өөдхөр дөрөв ордноос Аа. Цааш нь үгүй. тэгээ Эсрэгцэж байна. эсрэг эсрэг утгатай юу те? Тийм. Уйтгар дүүрэн ордноос нэг тим юм л одоо дээр л байх юм шиг байна л да. Аа. Юу дээр үү? Та нэг өөрөө зүгээр боддоо. Тийм. Уйтгар дөрөв ордонд амьдарснаас ер нь яасан Нэг том ордонд уйтгартай байжснаас ер нь яавал дээр юм болоо. Аа нэг овоохоо дээр юм болоо өөдхөр дөрөв ордноос нэг юмтал овоохоо Зөв. дээр юм. Овоохоо зөв зөв. Ямар овоохоо байх юм тэр нь. Одоо энэ чинь бол ордон маань уйтгараар дүүрчээд байгаа шүү дээ. Тэр овоохоо юугаар дүүрэн байх юм? Инээд хөөр баяр дүүрэн За. овоохоо дээр. Оо, за аль аль нь наад гурван үгний чи? Ямар амар чиптэй энэ хариултаа энэ гурван хувилбараас ав гэж байгаа юм шиг. Аль нэгээс нь сонго. Аль нь? Чаги өөрөө сонго. Инээд баяр хөөр. Эсрэг нь гэхээр аа өөдхөр дөрөв ордноос баяр дүүрэн Баяр биш ээ. овоохоо а тэгвэл инээд дөрөв овоохоо Оо, зөв. Инээд дөрөв авах. Тэгэхэд тэр ухаантай да ухаантай. Зүгээр зүгээр би гошгороо. Би сая шарка барка дээр оноо тавихгүй бондгор дээр нэг оноо тавихгүй. Энэ наа чинь бол дансны арга шүү. Шууд өөрийнхөө баг дээр нэг оноо Буцаачлаа маа. буцаачлаа. Танаа дээр оноохоо бичсэн шүү. Улаан цагаан идэж штэ. За, холбогдсон баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Энэ хажууд чинь барка сууж байгаа уу? Шарка нэ. А, шарка юм. Аа, за за за. Мен түргээрээ хөө. Яава юу бол. За баярлалаа. Айлгүй хийвэрээ л байна гэд хэлээд байгаа шүү дээ. Айлгүй, За айлгүй. дараагийн сонсогч. Нэг олон үдэ холбогдоод орон гарын болдог байгаа шүү. Уучлаарай. Байна уу? Оо байна. Орой минь. Орой минь дээ. За юу пажигнуулаад байна дөхөө? Радио л байна да. Яалтч. За. А радио онтрочлаа, кондишн онтрочлаа. За, за. Зөв. Кондишно унтар. За за за. За хин холбогдсон бэ? Андууд байна. Андууд дээр явж байгаа юм уу? Аа, тийм байна тий. Шууд баригдчихлаа. Баригдчихлаа. За, бэлэн үү? Бэлээ. Сайн ир сарын хүлээцтэй. Сайн ир сарл хүлээх юм уу тий? Тийм ээ, тийм. За, ер нь эсрэгцлийн л хэлчих. Муу ир. Аха. Муу ир яах вэ? Мянган Сайн ир бол сар хүлээчж байна. Муу ир яадаг юм бол? Мянган хүлээлттэй. Гүгүү 1000 зингэр орохгүй тий. Асар асар их тоо бай. Нэг хүлээлттэй. Үгүй. Тэгвэл энэ тохиолдолд хоёр Сар хараа. Сайн ир сарын хүлээцтэй гэдэг. А, эсээр эхэлж байна. Үгүй, энд тоо тоо нэрээ өөр яагаад байгааз? 1 2 гэсэн тоо бол алга байна. Нарын хүлээл. Сарны хүлээлттэй гэж үгэж. Аха. Сайн ир бол сар бол хүлээчж штэ. Муу ир Муу ир одоо бол нилээн л төвчээргүй байх гэдэг. маргааш болтол хүлээн. Үгүй юу. Муу шипи юу нөө? Ганцхан үг л авах гэдэг юм би болно. Тэрэн дээр өгөхгүйний ам ихч. Муу ирийн төвчээр нь алдагдаад байна. Яах вэ? Тэр нэг чи за тэгвэл 5 хоног дотор юм уу? Доошо. 5-аас доош. 5-аас доош орлоо. За, 5-аас доош хоног нэрлэх юм байна. Санал бол хоног байна уу? Дээлс бол хоног байвал хэлээрэй хөө. За, сэнүүхэн таа. Юу зүйлээ муу ир. Сарын хүлээлттэй. 5-аас доош хэдэн хоног вэ? За, 24 цагийн чи юу гэх вэ? А, 24 рүү орлоо. Нэг хоног. За, тэгээ нийлүүлээд хэлье. А, сайн ир сар хүлээлттэй, муу ир нэг хоног Нэгийг хас. хүлээлттэй. Хоног. Хоногийн хүлээлттэй. Оо, яг үнэ. Сайн ир Би сар сая өмнө хэлсэн шүү дээ хоног ингээд. Аа? хизээ хэлсэн. Чагийг эндээс өглөөд байсан. Харин тийм 1000 ч биш болч тоо ч байхгүй байхгүй. Тийм, 1000 ч тэрийн дараа нь хэлсэн байхгүй. Нэг хоногийн хүлээлттэй гэдэг. Аа, Нэг гэдэг үг бас байхгүй. Аа, за. Зүгээр л хоног байхгүй. Тэгтээ ялагч болсон тий. Ялагч ч одоо нөгөө бэлэг байхгүй шүү дээ. Зүг яах вэ? Оноо авсан уу гэж юу? Оноо нэг оноо өгч гин өгч гин өгч гин. Аа, баярлаа. Сандраад яг тайван байх. Танаа хүний хүчээр өвчлөө л да. Уул нь секунд чинь дууссан. Дууссан. Би өгчлөө. Тэнд хүчээр өгөөд ах шиг байна. За, баярлаа. Орой сайхан өнгөрүүлээ. За, баярлалаа. Орой сайхан Баярлалаа. Баярлалаа. Өнгөрүүлээ. За. Би хасан дээ гэж. Харин сэтгэлээр бодоод нэг өгчлөө. Дүүн энэ студиэс гараад арилгах чи заа санаа зовлдог. Тэрийг шууд хасна гэж. Андууд дээр зайлвал хэцүү л явна шүү дээ одоо бөглөө. За. За, хоёлаа дэмжин ажиллагчаа танилцуулъя. За, нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Аялал Экспо 2025. За, энэ зууны аялалдаа бэлдэж амжсан уу? Амжаагаа бол анхаарлаа нааш нь хандуулаарай. За, майхнааны газраас, Мишоко нөгөө газраас гээд энэ тентээс цуглуулад хайж төгжирч яваан биш үсттэй. Тэгвэл аялалд эрэхтэй бүх зүйлсийг нэг дороос худалдаа авах боломжийг бүрдүүлсэн аник хэрэгслийн хамгийн том үзэсгэлэн худалдаа 6 сарын 21 22-ны өдөр Sky Resort зохион байгуулагдаж байгаа юм байна. За, амралтын өдрийг гэр бүлийнхэнтэйгээ салхинд гарч өнгөрүүлэнгээ аяны бүх хэрэгслээ бүгдийг нэг дороос хуваан төлөх нөхцөлтэйгээр худалдан аваарай. За, эднийг хөгжмийн фестивал, хүүтэн пив, хүүхдийн тоглоом, амтад хоол, азийн суглаа, аяны хэрэгсэл гээд бүгдийг бэлдсэн. Та зүгээр хүрээд ирэхэд л болно. Оролцох сонирхолтой байгууллагуудын хувьд 98 тэгтэг 98 89 98 тэгтэг 98 89 дугаар холбогдож мэдээлэл аваарай. Аялал Экспо 2025 байлаа. Баярлалаа, дэмжиж ажиллаа. Аялал Экспо 2025. За, ингээ үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Орой минь. Орой минь дээ. Хоо, дарга ямар ямар орой орж ирж байгаа юм. Харин тийм ээ. Хичээл номдоо суухгүй жоохон 6 сар назгаарах гэдэг нэг юу? Хичээл бол амраагүй байгаа шүү. За, бэлэн үү? Амын багт орсон. Тэ. За. Удаан бодож Удаан бодож хурдан хий. биш ээ. Биш юм уу? Биш. Хурдан гэсэн юм бол байхгүй. Хурдан түргэн хий гэсэн юм уу? Үгүй үгүй, тийм утга байхгүй. Хурдан түргэн гэсэн юм байхгүй. Тийм үү? Тийм. Удаан бодож Эсрэгцэн утга яа юм бэ? байхгүй. Удаан бодож Нэг үг дуур. Тэг удаан бодож ирсэн сайн нөө. Амар удаан удаан бодож ирсэн аа. Би за за дараа хэлье дөө. Ийм хүнтэй тааруул хэцүү шүү дээ. Йоо, манкра Удаан бодож ер нь жоохон нэг ийм өргөн цар хүрээтэй л одоо толгоондох те толгоогоо сайн ажилуулах гэсэн утга байна. Өргөн цар хүрээтэйгэр толгоогоо сайн ажилуулах гэсэн утга. Удаан бодож сэтгэг. Яг зөв сэтгэх гэж энэ төгсөж байна. Яаж сэтгэх үү? Одоо нэг л Удаан бодож Эсвэл би Удаан өргөн бодож, цар хүрээтэй сэтгэх гээд байгаа штэ. Тэрийг юу гэх юм? Өргөн цар хүрээтэй сэтгэх гэхээр Аа. Тэр өргөн цар хүрээтэй гэж чинь л одоо юу гэж хэлэх вэ? Аа дэ нэг ингээд. Руу дэлхий ямар гайл Тий, ингээд. тий. Уудам сэтгэг. А тэг чи арай биш үү? Уудам Том арай сэтгэг өөрчл. биш юм уу? Ямар сэтгэхээ? Том. Том. гэсэн. Том сэтгэх биш байна. Уудамаа жоохон өөрчлөе. Уудам уужим сэтгэг гэдэг юу? Энэ эсрэг багаас ямар амар шипи өгч байна. Хүн. Уудам уудам Ямар тэр шинэ тий. хин яриад байгаа юм? Ярьж байгаа хүн нөгөөг байх чинь нөгөө талаас уудах юм. Ямар амар Би өгч тэгтээ байна. надад чи мэдэхгүй шүү дээ. Би бас таахалах. Уужим Аа мэдэхгүй энэ. уужим харц уудам биш юм уу? Оо, би ер нь юу жоохон дургу өрөөд боллоо хасах 100 хүмүүс согдчихлоо. Би шипи энд бүр амар өөд ах чинь нөгөө талаас бүр баг амруун цутгаад бүр Залгиул. энэ оноо яг өөх хэрэг байна уу болтлаа хэлж шít. На уужма уудма өөрчил гэж мөр. Тийм шүү дээ. Өөрчлөө. Тий, тэгээ уужим нь зөв зөв. Аа тийм үү? Уудам гэдгийг чи уужим л гэж хэлүүлэх гээд байхгүй. Аа нэг үсэг. Тэгээ би бол тэгж хэлүүлэх гээгүй байсан шүү. Би хэлүүлэх гээд. Аа би чи бас танаахан тийм сайхан хандахгүй байгаа шүү дээ. Би тийм өгөөмөр хүн биш гэж. Би тийм өгөөмөр эмэгтэй бол биш. За. За, За, их баярлалаа. таалаа таалаа. Холбогдсон баярлалаа. За баярлалаа. За, арга сайхан өнгөрлөөр. За, дараагийн сонсогч байна уу? Аа байна. Рамин. Рамин дээр. За, хэн толбогдсон бэ? Өнчин нулимс байна. Өнчин нулимс ямар амар нэр вэ? Аа байт юм байт. Нэг ийм залуу би учиргүй уйлал бат юм. Аа. За бил нөө чин цагийн багт орсон. Аа за. За амжилт. Юу л За, юу? зүр зүг хэлээд байгаа шиг байна те. Би саяхан орж ирээ нөө Оо, тийм сонсоогүй. тийм Оо тийм. за зүр зүг гүйцэж хэлж байгаа. Хөтлөгч Аа, эхний за. мөрийг нь хэлнэ. Аа оролцож байгаа оролцогч маань дараагийн мөрийг гүйцэж хэлнэ гэсэн үг. За. окей, За За. амжилт. За, нэрэн бодож алах. Алхах Нэрээ алхах. бодож. Аа. Алах, явах юм Тэр алах. үстэй юу тэгээд. За, яг эсрэг Нөгөө бол биш юм да. Гэтэ хүнтэй холбоотой л юм. Нэрээ бодож. Гурван үг байна. Аа. Нэрээ бодож алах. Нэрээ бодож алах. Нүрээ бодож. Нүрээ бодох. Нүр бодох юм. Үгүй нүр бодохгүй. За, жоохон төхүүлээд өгвөл За, шипи байгаа юу? бэлэндээ шипино мэдгүй. Тэр хараа тэр манай багийнханд бол ингэж байгаа За би байхгүй. өгдөг үстэй өгдөг шүү дээ. Одоохон өгөөдөх манай хүн. Өнчин нулимст өгөөдөх өө. Өнчин өнчин нулимстай байгаад байна. Одоохон юм өгөөдөх түнд. Яах гээд Би Нэрээ За нэрээ яаж одоо хэлээ? ойролцоогоор нэг 50 кг юм бай гэж бодъё. За юу. За ямар амар за. За ингэ бодъё заяа. За. 50 кг юм бай гэж бодъё. Энд нэг хоёр хүн байлаа гэж бодъё, тийм үү? За. Нэг нь даана, нэг нь даахгүй. За. За ингээл ойлго. Оо яасан хэцүү юм бэ. Өрг. За зөв өрг За. өргөх нь зөв. Төгсгөл нь өргөх юм байна. Юугаа яаж өргөх вэ? Даахгүй байж одоо тэрий чин өргөчхөр нуруу ууцсандаа юм оруулахаас ахуулаад юм болно шүү дээ. Бие мэдэж өрг юм бол. Би Даацаа мэдэж өрг. за зөв шүү. Даац маацаа жоохон өөрчилчих. Мэдэж өрг гэдэг нь зөв. Одоо тэр их килограмм Нуруугаа мэдэж өрг. Шүү. Зөв шүү. Ер нь бол би юм бодохдоо дандаа юм өргөхдөө нуруугаа боддоо шүү дээ. Нуруу бодохгүй. Үнэхээр даахгүй юм а өргөх гээд байвал яах вэ? Даахгүй хөрөх гээд тэглөө. Даах хэмжээндээ өрг. Даах хэмжээтэй. Би энэ тохиол дандаа л ахыгаа дууддээ шүү дээ. Үгүй ээ. Тэгээ ах чинь чамаас илүү юутай юм? Өргөөд ахыг бодвол Булчингийн мастай. бяр. Яг. Аа, бяртай юм байна. Булчингийн. За, нэрэн бодож алах пирамидж өрг гэдэг байх нэ. За санаа зовлтгүй санаа зовлтгүй. Би ч одоо оноогоо бичиж байгаа шүү хөө. За, За, баярлалаа. за, окей, баярлалаа. Арай сайхан өнгөрүүлээрээ. За. За, Манай хүн уйлж мойлоогүй үстэй. гайгүй Гайгүй үстэй. Уйлаад яв гарав уу? 25 оноо өгчлөө шүү би хувиасаа. Байна уу? Байна уу? Байна, байна, байна. Байна байна. За, чимээ шууганаас холдоор амныхаа. За, холдсон байна. За. Оройн төргийн. Харин оо. Аа, аа. Оо, чи юу. За, нэг гараад. За. За, хамгийн багт орсон бэлэн үү? Аа бил. За. Түшвэл ах Түшүүл. одоо түшиж тулахын түших. Түшвэл ах байдаг бахан. Тулбаг дүү лүү. Оо зөв штэ ах. Оо, зөв. Тэвэн хулгайлсан ч хулгайч Тэвэн Тэвэр юу гэнэ? тэвэн тэвэн зүү тэвэн хулгайлсан ч хулгайч. Дараачих нь бас л хулгайч байна. Ер нь хулгайч юм биш үү? Ер нь яасан ч Тэвэн хулгайч. гэсэн. хулгайлсан авсан. Зү юу лээ. Тийм том жижиггүй хулгай хийсэн бол хулгайч гэсэн утгатай байна шүү дээ. Аа. Тэвэр дүүсэн байсан ч хулгайч. Тэвэр дүүрсэн гэсэн мэ. Тэвэр дүүр юм авсан ч хулгайч юм байлгүй дээ. Аа, за. Биш байна. Амтан байна. Биш байна. Нэг мал амтал юм аа да. Оо яг үнэ. Тэмээ юу? Оо зөв. Тэмээ юу гэх юм? Тэмээ авсан ч хулгай болох юм. Авхаа өөрөө л хэлнэ дээ. Авсан юу? Тэ. Тэмээ унсан хулгайч. Тэмээ унсан ч хулгайч. Аа? Тэмээ унсан ч Тэмээ хулгайч гэнэ. Тэмээ тэмээ унж байгаа хүн болыг хулгай мулгай тардагдахгүй байгаа. Тэр өөрийнхөө тэмээг унж байгаа байхгүй идэг ч бодож. Хэцүү юм бэ те. Тэмээ уйдсан, тэмээ харсан. Аа юу гэлээ. Тэмээ хараал хулгайч. Тэмээ хар. Хэдүүлээ тэмээ хараад хулгайч бол бас ах хэцүү шүү дээ. Тэмээ би. Эхний мөр чи ахаа тэв нь хулгайлсан ч хулгайч штэ. Тэмээний ноос авсан ч хулгайч. Аа, нааснаас нь жоохон авчи. Харахгүй. Нэг нь унахаа боллоо. Жоохон ноос өгчих. Аха эхний мөр нь хараа тэв нь хулгайлсан ч хулгайч байхгүй. Тэгэхээр дараачийн мөр нь юу ах юм? Тэмээ хулгайч. Тэмээ яасан ч хулгайч байх юм. Тэмээ Тэмээ хулгайлсан ч хулгайч. Оо зөв тэмээ хулгайлсан ч хулгайч байхгүй юу? Аа Тэмээ гаруул хулгайч. Тэмээний ноосыг хусчлаа хулгайч. Тэмээн дээр гараа суучлаа бас л хулгайч. Тэмээнээс хоолоогоорой манайх. Хулгайч бол хулгайч. тэмээ тэмээ. Өөр нэг заваан байлаар хулгайч гэх мөрийг үгүй ядаад байгаа юм шиг. Тэмээтэй л ойрхон байвал Тэр байцдаа тэр хүү хараад байна уу энийг хулгай хийж байгаа. Ноосонд нь хүрчлээ шүү дээ энэ хүү. За за. За баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. Аа. За баярлалаа. За. Тэмэн дээр суугаал хулгайж болчихж байгаа байхгүй. Хамтраалагчаа танилцуулъя. За гэр бүлдээ үлдээх үнцэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гардныг танилцуулъя. Ярамгийн арцтын амд байрлах нэгдсэн төлөвлөлт бүхий Мандала Гарден зохицолбол хорооллын Зүү Гарден 2 дугаар ээлжийн орон сууцнд оюун хатан төлбөрийн нөхцөлтэйгээр захиалга авч эхэлсэн байна. Тэгэхээр та 2025 2026 онд ашиглалтанд орох орон сууцнаас урьдчилгаа 30% ховоон төлөх нөхцөлтэйгээр төлөөд орон сууцтай болох боломжтой юм байна. За мөн ашиглалтанд орсон нүүж ороход бэлэн орон сууцыг ногоон зээлээрээс авах боломжтой байх нэ. За сайд урдсан тэ Зүү Гарден 20 дугаар ээлжийн орон сууцтай захиалга авч байгаа. Мандала Гарден зогслол хорооллын хувьд бүрэн цутгамал хийцлэлтэй альж талаасаа нар үзэх шийдлийг төлөвлөж тал хэлбэртэй хийгдсэн юм байлээ. Эрчим хүчний хэмнэлттэй орон сууц гэж хэлэгддэг. За хотхондоо бол 65% ногоон байгууламжтай байдаг. Хотгоны төв хэсэг рүү автомашин нэвтрэхгүй байхаар төлөвлөсөн. Тэгэхээр дугуйтай болон тэрэгцэртэй хүмүүс чөлөөтэй зорчих боломжтой зам талбай бий болгосон гэсэн үг. А тэгээ хүүхдийн нас насанд нь тохирсон тоглоомын талбай, өндөр насны хөдөлгөөн дэмжих хэсгүүдтэй. За ил зогсоол болон дуун зогсоол айл бүр төрөлцгөөц байхаар төлөвлөсөн. За 3 харьцах 3 сагсны талбайтай хотгондоо 200 хүүхдийн цэцэрлэг, 825 хүүхдийн томьёо сургуультай, за мөн гүүрэн гарцтай гинэ. Тэгэхээр хотгон дундаа зам гаралгүйгээр сургууль цэцэрлэг рүү шууд нэвтрэх 4.5 м өргөн гүүрэн гарцыг блок хооронд ингээд төлөвлөд өгсөн. Тэгэхээр хүн төвтэй орчин үеийн барилгын стандартыг бүрэн хангасан зохицолбор гэж хэлж болох нэ. За холбогдох хоцны дугаар нь 75 75 8000 75 75 8000 гэсэн дугаар байна. Сошиал аяг нь Мандала Гарден цэг имэн гэдээ хахаар гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан гэр бүлээр гэр бүлдээ үлдэх үн цэнтэй хөрөнгө оруулалт Мандала Гарден байлаа. За ферэ шототоос 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Энэ азар тэмээнээс хол юм да гэнэ. Тэмээтэй ордоол тулгаж болж Баах тэмээ хариулж явдаг гэсэн бол манайд хараал байхгүй болгоо шүү. Наа тулгаачаа зогсоо гэх. байна. Маань орой минь. Орой минь дээ. Ялбагдсан бай. Хүүчгээ. Хүүчээ. Хүүчгээ. За хүүчгээ. Чанцаагийн багтарсан бэлэн үү? Да да да. Да да да. Та нөгөө та хоёр эргэлээдсэн хоёр мөн биш үү те. За их ч хариу юм хэлнэ байгаа. Да да чи өнөөдөр цанцаагийн багт орцлоо. Тийм тийм. А би бүр нэг шалчгансан гэдэг шиг та хоёр айгүй байгаа шүү гэсэн. За за ах одоо бүр хоолоо иршүүд болох гээд шүү. Зэ яр яр гэж. Одоо яр яр олон юм ярилгүй та та. За бэлнэ. Бэлээ бэлээ. За. За бадарчин явбал балагтай. Мэдэх баха. Аа ямар хэцүү юм даа. Аа хэцүү тий. Бадарчин явбал балагтай. Тий. Энийг айгүй Нөгөөх нь бас л явах уу? Явахгүй. Амтан руу ордог. Амтан. Амтан руу орохоор бүр хурцчих юм байна. Энэ гэхдээ ойлгомжтой л амтан. Энэ жоохон арчаагүй амтан үгүй юу? Арчаагүй, арчаагүй. Миний таньдаг арчаагүй амтан чинь жом аал цорлоод байдаг. Тэр жом ч айгүй арчаатай шар гооштой золор шүү дээ. Тийм үү. Том юм уу их амтан? Наад шавжны төрөл. Ямар юм? Шавжны төрөл гинэ. Шавжны төрлөөр. Тийм. Бадарчин явбал балагтай. Бадарчин явбал балагтай. Балагтай. Шавж Түүнд бүр хоёр амтан байна. А? Хоёр амтан орж иж байна. За энэ тохиолдолд жом ялаа хоёроос гарцгүй. Да да да. Юу юм бэ? Эргэлүүлж болохоор амт юм уу? Энэ амтныг бол ерөөс эргэлүүлэх үгшгүй бах. Хүүтэн царайтай. Их хүүтэн. Олон хөлтэй. Царайг нь ч би хараагүй л тээ. Олон хөлтэй юм уу тэгвэл? Нисдэг. Нисдэг юм. Нисэн нисэн нисэн. Нэг нь нисэн нэг нь нисдэггүй. Сон юм болов уу? Тэмээлцэг. Хоёр амттай. Тэмээлцэг биш үү? Баасны ялаа биш үү? Баасны ялаа. Үгүй үгүй. Биш гинэ. Оо ямар хэцүү амт бэ? Нисдэг. Баасны. Баасны ялаа. Бэ. За энэ амт хуувал нэг амтныг үүсгдэг ээ. Аа? Юу үүсгээ яваад юм бэ энэ? Гэхдээ тэгэл одоо нөгөө зум мун чи ингээ мах цахаа ил ингээ тавьчихаар нэг юм болдог. Ялаа биш үү? Тэг тэр Аа. За хэлээрэй. За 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 за. Юу Бадарч бол нэг ялаа явуулсан өөрт гаргадаг ялаа байна да. Нэг ялаа өөдлөхгүй. Өөдгөө ялаа байсан. Нэлээ хідээр бол өөдлөнө л гэдэг юм шиг. Тэр арчаагүй ялаа байсан. За наадах чи гоё ань байж байлаа. Эвлүүл хэлээ л дээ. За. Өт гэсэн үү? Өт ялаа хоёр юм уу? Өт нь өт. Ялаагаа солиод өгөөрэй. Ялаа. Ялаа. Яа нэ ялдааны зүгээр өт. Энэ нэг тийм балиар арчаагүй ялаа юм шиг байна. Энэ арчаагүй ялаа юу гэдэг? Ялаанаас чүд томын юу гэдгийг? Аа томын хэл. Батхан. Оо зүв. За батхан яавал юу гэлээ? Бадарчин яавал гэлээ? Балагтай. Бадарчин яавал балагтай. Батхан суугал үттэй. Оо яг үнэ. Зүв. Зүв. Да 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 да. Уана нахуантай шүү дээ. Да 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 бац. За дадаа баяртай. Би эргэлтэл мөдөө. За баяртай За баяртай чамтай баяртай. За за хичээе за за. Бараг хичээх ятад хүүхэн боллоо гэдэг. Эрхлэг өжрөө олохгүй гэдэг шиг. Ямар хэцүү юм бэ? Йоо, өстө нэр нэг хоёр амтан таалах гэж хоруугаар нэгэн боллоо шүү дээ. Ялаа ялаа гэдэг ялаа биш батхан шүү дээ. Тэгээ батхан л гэж хэлсэн шүү дээ. Хин хэлсэн? Манай хүн хэлсэн. Сүүл хорвохоор нэгэн болж иж. Даадаа хэлж шүү дээ. Юм дууд сонсч л да даадааг. Бана. Бана. Радиого унтраагаарай. Оромонд. Оромонд ээ. Хинтэй холбогдсон бэ? Могуул. Могуул. За Могуул аамгийн багт орсон бэлнэ. Тэ. За амжилт. Тэвнэн чинээ нүхээр Тэвнэн чинээ нэг жижиг л нүх бахна. Тэвнэн чинээ нүхээр нэг юм орж ирээд байгаа юм шиг байлээ. Амтан байна. Мал амтан байна. Тэгэр хэлсэн юм байна. Зөв. Тэрнийхээ ард энийг залга. Тэгэхээр тэмээн болно. За одоо тэгэл гүйцэх хэлчих. Тэмнэн чинээ нүхээр чинээ нүхээр тэмээн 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 яах вэ? Тэвнэн чинээ нүхээр тэмээн За боли чинээ гэдгийг би хэлээд өгч. Тэвнэн чинээ нүхээр тэмээн чинээ юу гэх вэ? Амтан багтах юм уу? Нэг юм багтаа тэр амтан бол биш. Тэвнэн чинээ нүхээр тэмээн чинээ нэг юм орж ирэх нэ. Нэг юм оруулаад өгдөг хөө. Өөр чинь дааруулах шинжтэй зүйл орж ирэх гэдэг шүү. Тэвнэн чинээ жавар. Оо жавар. Зөв зөв зөв. За гүйцэгээд хэлчих. Тэвнэн чинээ нөхөр тэмээн жимээ тэмээн чинээ жавар орж. Чинээ чимээдэг орж. Тэр жавар их чимээтэй орж ирлээ. Чимээтэй жавар байсан. Үнэ үнэ. А орж ирэнгүүтээ сүү. Нэрлээ. Чамаагаан даруулна гэсэн. Жавар бол. Жавар юугүй юугүй чимээтэй орж ирнэ. Тийм тийм зөв зөв. За За баярлалаа. таалсан шүү. Баяр сайхан өнгөрүүлээ. За. Дахиад хүүжгээ дээр нэг За. ороо тавьчлаа. За болоо штэ. Умда адаа гэсэн. Гисээр хал. За өнөөдөр холбогдсон хамт байсан сонсогчдоо баярлалаа. Тэгээд оноо танилцуулах юм яах. Яах юм бэ? Наа өнөө үнэхээр бодлоотой болж байна. Айгу бодлоонтой биччихлээ дүүн сэтгэл хөөрөөд өөрийнхөө багтлаа оноо бичсэн юм шиг байна. Та хэд намайг ойлгохоор би ер нь жоохон орон гарan болоод байгаа юм. Нас саяхан нэмсэн ер нь жоохон нэг биш болоод байгаа. Мм тэгтгий тэгтгий. Зя студид хөтлөгч Чанцаа амын найруулагчаар ундрах нар ажиллаа. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар автомашин авах гэж байгаа бол Simple-ээр аваарай. Simple автомашины зээл мөн гэр бүлдээ үлдэх хүн цэнтэй хөрөнгө оруулалт Mandala Garden нэлээ. Өргөжлүүлээ шар шувуу нэвтрүүлгийн үйл аван сонсорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.